Өнөөдөр та бүхэн сайхан амарч байна уу? Монголын мэдээг дэлхийн үдшийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хүүхэд залуучуудын бүтээлч сэтгэлгээг хөгжүүлэх, үүндээ үндэслэж амьдрах ухаанд сургах нэгэн сонирхолтой төсөл хэрэгжиж байна. Монголын урлагийн зөвлөл, урлагийн боловсролыг өсвөр үеийг төрөх зорилготой хөтөлбөрийнхөө хүрээнд медиа сургалтыг зохион байгуулж байна. Хүүхэд өөрийнхөө үзэл бодлыг, хүсэл сонирхлыг ямар аргаар илэрхийлэхээ тэр бүр мэддэггүй. Харин өөрөө зохиолоо бичиж, найруулж, нэг найзын зургийг нь авч, харин нөгөөдгөн жүжигчлэн тоглож, нэг ёсондоо дэлгэцийн бүтээлээр үзэл бодлоо илэрхийлэх арга байдгийг томчууд энэ хүүхдүүдэд зааж өгчээ. Монголын урлагийн зөвлөлөөс зохион байгуулж байгаа Улаан гэр медиа сургалтын эхний хэсэг бүтэн сарын хугацаанд үргэлжилж өнөөдөр дуусж байна. Яагаад одоо энэ сургалт нь ингэж дэлхийн зөнгийн хүүхдүүдтэй одоо ажиллах болсон бэ гэвэл нэгт одоо тэнд нягтарсан одоо залуу хүүхдүүд нэлээд их байдаг. Тэгээд алсагдмал дүүргийн одоо хүүхдүүдэд бас урлаг маань одоо хүрч яах нь бидний хувьд бол чухал гэж үзсэн. Үндсэндээ бол хүүхдүүд орсон. Ер нь бол заавал энэ сургалтанд бол тийм сурах юу албагүй. Хүүхдүүд сонирхлынхаа дагуу яг өөрөө хэрвээ хөгжих одоо тий хүсэлтэй бол урлагаар дамжуулж одоо амьдрах ухааны эзэмших юм боломжтой гэдгийг л бид нар харуулсан. Жишээ нь амьдрах ухааны олж явна гэдэг маань энэ кино гэдэг нийлмэл бүтээл гэдэг маань багаараа ажиллана гэдгээр тий. Тэгэхээр зэрэг яаж багаараа ажил сурах вэ тий? Тэгэхээр хоёрдугаар энд төршилж байгаа юм нь бол ерөөсөө энэ хүүхдүүдийн өнөөгийн үеийн өөрсдийнх нь амьдралын тухай тийм зохиолоо бичиж ин л дээ хүүхдүүд. Тэгэхээр чи зэрэг нэ өөрийнхөө тэр амьдралаасаа суралцж байгаа. Амьдралынхаа тухай өгүүлж ийн, багаараа ажиллаж ийн. Тэгээ тэр тухайгаа хамгийн сүүлд нь одоо ингээд бүтээл болгон өнөөдөр одоо ингээд нээлттэйгээд үзүүлэх гэж байна. Энэ сургалтанд дэлхийн зөв олон улсын байгууллагын баюу шинтал салбарын хүүхдүүд оролцож байгаа юм аа. За ирээдүйн найруулагч, зураглаач, жүжигч, зохиолч болох хүсэлтэй хүүхдүүд бусдаасаа шалгарч сарын хугацаанд дэлгэцийн 3 бүтээл төрөвжээ. Түүнийгээ багш нар болон энэ сургалтыг зохион байгуулахад тусалцаа үзүүлсэн ивент идэвхтэй өнөөдөр үзүүлж сонирхолсон юм аа. За би энэ зохиолоор болохоор хүүхдийн өрөө хүний өрөө багийн хүмүүжил маш хүнд хэрэгтэй байдаг тийм багийн хүмүүжил ямар байна аа тэгээд одоогийн хүүхдүүдийн өрөө хоорондынхаа хайрцаа тэгээд ерөө сэтгэхгүй нь ямар болцсон трийг л татмруу харуулъя гэж байна. Хэсэг маш богино хугацааны кино ч гэсэн бас трийг бас харуулж чадсан байх гэж бодож байна. Өөрийгөө нөгөө нэг хүнд мэдүүлж чаддаг өөрөө илэн далангүй байдлаа тэгээд өөртөө авьяас байгаа гэдэг л мэдээлэл. Би энэ кинод зураглаад юм хүн лээ. Тэгээд ер нь бол бид нар би чадна би давьяслаг гэдгийг л харуулла. Хүүхэд залуусыг урлагийн мэдрэмжтэй болгоход тус нэмэр болж байгаа энэ сургалтыг Petraus, MCS, Arts Venture Singapore зэрэг байгууллагууд ивент итгэсэн юм байна. Манай чухал салбараас ихээхэн хамралтай манай улсын хувьд уур амьсгалын өөрчлөлт орлон бэрхшээлийг дагуулж байна. Өнгөрсөн хойно хор хохирлыг барагдуулах гэж үргүй зардал гаргаснаас өмнө нь урьдчилан сэргийлвэл эдийн засгийн хямлттэй гэж мэрэгжилтнүүд хэлж байгаа юм. Байгаль уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаарал хүн төрөлхтний санааг зовоосон гол асуудал болоод байна. Манай улсын хувьд жагаараа юм өвөлдөд ундчаар 1.9, зундаа 1.5 хуваар дулаарах усныг мэрэгжилтнүүд тооцоолжээ. Тийм учраас уур амьсгалын энэ өөрчлөлтөнд дасан зогцсон мал аж ахуй, газар тариалан хөгжүүлэх, учирж болох хүндрэл бэрхшээлийг урьдчилан тооцох чиглэлээр эрдэмтэн судлаачд холбогдох яамдахын санал бодлоо солилцож байна. Улс цагуур очны шинжилгээний газар Азийн гамшигын төвтэй хамтран зохион байгуулсан энэ семинарт хүн сэтгэл аж ахуй яам онцгой байдлын ерөнхий газар зэрэг олон байгууллагын мэрэгжилтнүүд оролцож байна. Нэгэнт бол дэлхийн тахнд бол Монгол орнд уур амьсгалын өөрчлөлт гарсан байна гэдэг нь бол эргэлт буцалтгүй. Тийм болохоор бид нэгдүгээр нь энд бол дасан зохицох хувилбаруудыг боловсруулах хэрэгтэй. А ингээд ирэхээр манай Монгол орн өөрөө бол одоо эдийн засгийн нөлөөд хувийг мал аж ахуй эрхэлж одоо эзэлж байгаа учраас мал аж ахуйд ямар арга хэмжээнүүдийг авч явуулах хэрэгтэй вэ гэдэг энэ өнөөдрийн одоо бид нэр уур амьсгалын өөрчлөлт их олон чиглэлээр өмнө ярьжсэн л да. Гэхдээ өнөөдрийн энэ чиглэлийг бол нэг талаас мал аж ахуй за нөгөө талаас бол энэ сүлийн жилүүд болж байгаа энэ өөрчлөлтөд албагдаад гарч байгаа энэ гамшигт үзгэлтүүдийг яаж хохирол багтаа даван туулах уу гэдэгт чиглэгдэж явж өгч байгаа. Манай улсын мал сүргийн тоо 40 саяас давсан ч байгалийн гамшигт үзгэдэл ганц удын үеэр их хэмжээгээр харагддгоо. Мөн бэлчээрийн даац хэтэрч сүлжилт үүснэ нь эрчимдсэн мал аж ахуй ашигтай гэдгийг мэдрүүлж болжээ. Өнөөдөр Монгол улсад 40 гаруй үйлдвэр омгийн малууд байна. За энэ 40 гаруй үйлдвэр омгийн малыг үржүүлэх бүс нутгийг яг энэ газар зүйн өнөөдөр өөрчлөлттэй холбоотой тухайн орн нутгийн байгаль эдийн засгийн онцлогтой холбоотойгоор бүсчилж тогтоох
асуудлыг бол хэрэгжүүлж байна. За нөгөө төгөр бол эрчимжилтийн бодлогыг бас хэрэгжүүлэх ашиг үзэж хол байгаа. Өнөөдөр нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, өндөр ашиг шинтэй цэвэр үйлдвэрийн малыг үржүүлэх, эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлэх ийм бодлогыг бол хэрэгжүүлж байна. Уур амьсгалын өөрчлөлтийг зогсоож чадахгүй учраас энэ өөрчлөлтөнд дасан зогцсон үйл ажиллагааг эртнээс авах хэрэгтэй гэж мэрэгжилтнүүд зөвлөж байна. Ялангуяа мал аж ахуй газар тариалангийн салбарт төлөвлөгөө анхаарах ёстой гэж тэтгэллээ. Хүүхдийн төлөө үндэсний газар болоод Монголын сурагчдын холбоо хамтран миний нэрийн хуудас нэртэй аяныг үндэсний хэмжээнд зохион байгуулж байна. Хүүхэд бүрийг өөрийн гэсэн бахархалтай, үнэт зүйлтэй, үзэл бодолтой болгох зорилготой энэ аян бид нэг тэнгэртэй гэсэн нэртэй зургийн уралдааныг зарлаж байна. Хүүхдүүд математикч хиймч болох албагүй. Тэд өөр өөрийн гэсэн нугдмал авьяастай, бусдаас илүү ямар нэг онцгой давуу талтай байдаг. Энэ боломжийг нэгэн гаргах хүүднэс миний нэрийн хуудас нэртэй аянг улс орон даяа зохион байгуулж байгаа юм. 12-аас 16 насны хүүхдүүдийн дунд бид нэг тэнгэртэй гэсэн газ зургийн уралдааныг аяны хүрээнд зохион байгуулж байна. Хүүхэд залуучуудын ирүүлсэн бүтээлээр өөрсдийнх нь нэрийн хуудсыг бий болгож, бүх бүтээлийг нийтэд сурталчилж, гудамж талбайд байрлуулахар зохион байгуулагчтан төлөвлөжээ. Та бол одоо ямар ч хүн байж болно. Гэхдээ танд бол өөр өөр бахарх ямар нэгэн зүйл байд юм шүү гэдгийг бас ойлгуулах гэж тэдэнд бас энэ зүйлийг мэдрүүлэх гэж энэ гар зургийн уралдааныг өдөр зохион байгуулж байгаа. А бид нэг тэнгэртэй гэдэг нь болохоор бид Монгол улсын доор л оршиж байгаа учраас монголоор бахарх тэр үзлийг бий болгох тийм ээ. Монгол хүн гэсэн утгаараа тэр хүн өөрөө өөрийгөө одоо бахарх тэр зүйлийг бий болох үднээс бол энэ гар зургийн уралдааныг тэр зохион байгуулж байгаа. Энэ аяны хүрээнд зохион байгуулах гэж байгаа бас нэг ажил бол босоо Монгол бичгтэн химийг арга хэмжээ юм байна. Монгол хүний бахархал болсон үндэсний бичиг соёлыг хадгалах, ирээдүйн хочдод өвлүүлэн үлдээх зорилгоор энэ ажлыг санаачилжээ. Монгол хүн бүр босоо Монгол бичгээр гарын үсгээ зурдаг байх төдийгүй Монгол бичгийн сургалтыг ч сайжруулах шаардлагатай байгааг тэтгэлж байна. А Монголын бахархал бол Монгол бичиг байж болно. Тэгвэл Монгол хүний бахархал бол Монгол бичгээр гар үсгээ зурдаг болох тий. Тэр нь тэр хүний нэрийн хуудас байг гэдэг үгнээс өдр Монгол бичгээр гар үсгээ зурдаг болёо гэж бол олон нийтэд болоод өдр урайлж энэ арга хэмжээг бол зохион болохоор төлөж ажиллаж байна. Тэгэхээр гар үсгээ зурснараа бол ер нь босоо байсны утга учир нь хувь хүн гэсэн бас Монгол бичгээр гар үсгээ зурх юм бол арга хулгийн ухаан үндслээд бол хүн бүхэн бас тэр одоо амжилттай байх тэр болцоо хүртэл олддог гэж эрдэмтэд судлаачдаас хатаасан байт юм лээ. Миний нэрийн хуудас аяны хүрээнд хүүхэд бүрийг эх орнч өөрийн гэсэн үнэт зүйлтэй давуу талтай болгохын тулд олон ажлыг санаачлан хэрэгжүүлэхээр болжээ. Энэ аян бүтэн жилийн турш үргэлжлэх юм байна. Бид үчийн мэдээллийн хөтөлбөрөөр гадаад мөнгөөр үргэлжлүүлж байна. Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн тамгын газраас тус улсын санхүүгийн зах зээл дээр ихэвчлэн хэмжээний хямрал үүсгэж байгаа моргейжийн зээлийн хохирогчдыг аврах тухай хуулийн төсөл гаргажээ. Тэдний харгасан саналын дагуу бол моргейжийн зээлээр байшин эзэмшигч 400 сая гаруй иргэдэд байшин галтхаас нь сэргийлэхэд туслаж, мөн олгосон зээлээ буцааж авч чадахгүй байгаа Fannie Mae болон Freddie Mac компаниудыг дампуурхаас нь аврах юм байна. Дээр хоёр компани моргейжийн зээлийн бараг тал хувийг буюу 12 триллион долларын зээл олгож ихээхэн хэмжээний алдагдалд ороод байгаа юм аа. Тэдний энэхүү хямрал байдлыг зогсооход анхаарал хандуулахгүй бол Америкийн нэгдсэн улсын санхүүгийн зах зээл улам гүн гүнзгий хямрал давтах болоод байгаа юм байна. Төсөл одоо сенатор батлуулах шатандаа явж байгаа гинэ. Японы энэ жилийн нийт худалдааны эргэлт 40% багассан үзүүлэлттэй гарчээ. Үүний учир нь тус улсаас Америкийн нэгдсэн улс руу экспортлогддог бараа бүтээгдэхүүний тоо эрс багассан бөгөөд шатхуун туслах материалын үнэ хэд өссөнтэй холбоотой талаар Японы худалдааны яамнаас өнөөдөр зарласан юм. Экспортын хэмжээ өнгөрсөн жилийнхээ харьцуулахад 3.9% өссөн үзүүлэлттэй байхад импортын хэмжээ 10.5% өссөн үзүүлэлттэй гарчээ. Энэ нь 2001 оноос хойш тохиолдож байгаа анхны ихээхэн хэмжээний уналт юм байна. Бээжингийн хаалттай хотын концертын танхимын нээлтийн үеэр ахлах болон дунд сургуулийн сурагчдад зориулсан урлагийн хаалхыг нээх нэртэй дуур тоглогджээ. 1994 оноос хойш жил бүрийн сурагчдын зууны амралтаар иймэрхүү арга хэмжээний зохион байгуулагддагч энэ удаагийн хаалттай хотын нээлтийг тохиолдуулан хүүхдэд зориулагдж байгаа дуур гэдгээрээ онцлог юм а. Хүүхдэд дуу бүжиг хасалсан энэхүү үзүүлбэрт нэлээд таашаал дандаж байгаагаар ирсэн байна. Учир нь тэднийг эрэгчл сургуультай буцаад очиход Пекин дуур хэмээ нэрлэгдэг энэ урлагийн төрлийн талаар хичээл заах юм байна. Угар Монголын мэдээгийн төлөв энэ өдрийн мэдээллийн сүүлчийн хөтөлбөрөөр өндөрлөж байна. Хүлээвч үзсэн та бүхэндээ баярлалаа. Сайн хамраарай. Маргааш өдрийн ажил хэсэгт амжилт хүсье. Баяр тань.